За Байнгоор нас тодруулах гэсэн юм а. Яг хөө энэ засгийн газрын тухай тусгай сангийн тухай хуульд өөрчлөлт оруулах нь бол үг сонсогч юм дараа. Байно. Байно. Байно сонсч сонсч байна. Сонсогч сонсч сонсч байна. Энэ хүүхдийн төлөө сан байгуулах асуудлыг бол дэмжиж байгаа юм а. Яг уу сайхан нэртэй сан байгуулах юм. Гэхдээ орлоготой холбоотой асуудал жаахан хэвтэн болчиход байгаа юм аа. Энэ тусгай дугаарууд улсын автомашины тусгай дугаарын борлуулалт хандийн тогтолцоос бол орлого бүрдүүлэх ийм хөдөл орж ирж байгаа. Энэ бол орлого бол цаашдаа бүрдээд төвтэй үйл ажиллагаа бол төвөгтэй л дөө. Би бол зүгээр банкны орондоос энэ орлогыг жаахан өөрчлөмөр байгаа юм. Тухайл бол байгалийн байлгаас орлогын тодорхой хэсгийг энэ санд төлөөх асуудлыг ярьмаар байгаа юм. Онцгой албан тат арих тамгийн онцгой албан тодорхой хэсгийг бас энэ орлогт бол төлөөлөхийг бас авч үзмээр байгаа юм. Гурав дахь асуудал нь хүүхдийн төлөө санд хандив үгсэн ажлын тулгуудыг татвараас хөнгөлөх, төлөвлөх, дэмжлэг үзүүлэх ийм асуудлуудыг өгнө орлого талд нь авч үзв. Ингээд нь хүүхдийн төлөөс энэ орлого бүрдүүлэлт бол нэлээ өрдөнтэй болно л доо. Өөрний байгаа шиг энэ автомашины тусгай дугааргууд бандийн тоглолтоор бүрдүүлнэвэл энэ орлого бол бүрдэхгүй. Цаашдаа нэг хэсэгтээ энэ дарилсан одоо санал одоо болох асуудал болчихэд банк хорон дээр энэ асуудал яриаг юм уу? Нэг бодлого ярьсан нэг юм бодлого банк хороны санхүүлт нь орсон байх хэвчээ энэ орлогыг нь жаахан өргөжүүлж болоод төвийн банк хорон дээр ярьж болоогүй юм уу? Гэдэг асуу ийм асуулт байна. За банк ороо. Оюун чимэг гүшүү асуулт дээр л. А төсвийн банк ороод. Хүрлбаатар, Чимдэн Хүрлбаатар. Төсвийн банк ороод. За. За гүшүүдтэй энэ хөлөний мэндийг хүргэе. Үндсэндээ засгийн газраас оруулж ирэхдээ энэ хүүхдийн төлөө сан бол 3 их үүсвэрээс бүрднэ гэсэн. Нөгөө олны анхаарал татдаг хүмүүсийн дуртай автомашины дугаарыг одоо борлуулсны орлогыг энэ санда төвлөрүүлнэ. За спорт урлагийн одоо тоглолтын орлого яг бас эндээ төвлөрүүлнэ. За тэгээд 21-2-3 дээр бол бусад орлого гэд заагаад өгсөн байна. Ер нь засгийн газрын тусгай сангийн орлого дээр бүр яг хатуу одоо юу гэдгийг төсвийн орлогын тим татврын төдийн хувь гэж зааж өгөх нь өөрөө ер нь олон улсад тэмх зөв арга биш гэдэг ийм л зүйл бол байдаг. Энэ үүний дагуу засгийн газар бол энэ сангийн их үүсвэрийг заахтаа бас энэ гурыг оруулж ирсэн болов уу гэдэг ийм одоо байр суурьтай байна. Тэгээд хилцүүлгийн явцад батчаргал гишүүн бол нэмүртгэ албан татврын орлогын 1% энэ хүүхдийн төлөө санд одоо зарцуулъя гэдэг санал гаргасан. Энэ нь бол дэмжигдэхгүй гэдгийг би бас таавд хэлье. За одоо давааж анцгийн сарын гэрэл захимаар асуулт сууна.